Ховд аймгийн бие даасан эдийн засагтай хүний хөгжлийн үзүүлэлт хөдөлмөр эрхлэлтээр баруун бүс нутагта тэргүүлсэн аймаг болох зорилт дэвшүүлэн ажиллаж байна. Энэхүү зорилтыг хэрэгжүүлэх орон нутгийн хөгжлийн бодлого төлөвлөлтийг эрчимжүүлэх, тогтвортой хөгжлийн түншлийг бий болгох, цаашдын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл хамтран Шинэ Ховд хөрөнгө оруулалт хөгжлийн чуулганыг өнгөрсөн онд Улаанбаатар хотод зохион байгуулж байсан. Тэгвэл Шинэ Ховд хөрөнгө оруулалт хөгжлийн 2 дугаар чуулганыг Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр 11-р сарын 23-ны өдөр Ховд аймагт амжилттай зохион байгууллаа. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн үндсэн зорилго нь бүсийн хөгжлийн төлөө бид хамтдаа гэж. Ховдчуудад амиа одод байж болохгүй баруун бүсийн тулгуур хот тулгуур аймгийн хувьд баруун бүс нутгийн хөгжил дэвшил тодорхой хувь нэмэр оруулах ёстой. Өнөөдөр бүс нутгийн хэмжээний төслийг ярих зайлшгүй шаардлага байгаа юм. Яагаад тэгэхээр зэрэг нэг хэсэг бид нэр төвөөс аслагдсан учраас эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээ холоос авдаг. Дээрээс нь үнэтэй гурил иддэг, үнэтэй шатхуун хэрэгэлдэг, үнэтэй цахилгаан хэрэгжилж байна гэж бид нар бүсийн нэмэгдэл олгож өгөөч гэж их хурлын гишүүдээр дамжуулж өчнөө одоо гоншгос. Эцэст нь бид зорсон зорилгодоо хүрээгүй. Ийм учраас бид орон нутгад өөрсдөө бензинийн үнийг хямдруулъя, эрчим хүчнийхээ үнийг хямдруулъя, гурилынхаа үнийг орон нутгад хямдруулъя. Бид өөрсдөө хийж бүтээхгүй бол төрөөс нэмэгдэл мөнгө авч чадахгүй байна гэж. Энэ ийм учир шалтгааны улмаас бид бол энэ бүсийн хөгжлийн төлөө өнөөдрийн Шинэ Ховд хөрөнгө оруулалт хөгжлийн чуулганыхаа 2 дахь шатыг бол Ховд аймагт зохион байгуулж байгаа. Үндсэн чуулганы маань одоо үндсэн гол зорилго бол бид улсын төсвийн хөрөнгө оруулалтаар юу хийх вэ? Дээрээс нь бизнес эрхлэгч энэ баялаг бүтээгчтэй яаж хамтран дэмжиж ажиллах вэ? 3 дахь асуудал энэ нийгэм хүмүүнлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг донор байгууллагатай олон улсын түвшинд бид хэрхэн яаж ажиллах вэ гэсэн 3 үндсэн зорилтын хүрээнд бид ажиллаж байгаа. Энэ удаагийн чуулганд улсын хурлын гишүүд бүгд найрамдах Хятад ард улс, Оросын албаны улсын төлөөлөгч, олон улсын төсөл хөтөлбөрийн байгууллага, аймаг сумдын удирдах ажилтан, бизнес эрхлэгчдийн төлөөлөл 200 гаруй хүн оролцсон юм. Чуулганы хүрээнд аймаг орон нутгийн нийгэм эдийн засгийн хөгжлийн өнөөгийн байдал, цаашдын зорилт салбар бүрийн хөгжлийг шин шатнд гаргах бодлого төлөвлөлтийн талаар албаныхан мэдээлэл хийлээ. 2019 онд Ховд аймгийн хэмжээнд усын болон орон нутгийн төсвийн 60 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 100 орчим бүтээн байгуулалт төсөл арга хэмжээ амжилттай хэрэгжүүлжээ. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бид нэр 51 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Үүнээс бол 50 төсөл арга хэмжээг бол одоо бүрэн дүүрэн хэрэгжүүлсэн цаг хугацаанд нь ашиглалтанд гэхэд одоо 15-6 одоо төсөл арга хэмжээг улсын комиссаар одоо ашиглалтанд хүлээж авчээ. Тухайлбал бид нэр 3 сумынхаа соёлын төвийг хүлээж авч, Булган сумын сум дундын нэгдсэн эмнэлгийг хүлээж авч, Чандам сумын хүн эмнэлгийн эрүүл мэндийн төвийн барилгыг хүлээж авч, 1000 сум 150 хүүхдийн цэцэрлэг, 60 сумдаа 220 хүүхдийн цэцэрлэг яслын комбинат, дээрээс нь 60 сумын 7 дугаар сургуулийн урлаг спорт, биеийн тамирын урлаг спортын байр, дотор байр, биеийн тамирын спортын талбайг бид нэр хүлээж авч, 60 сумдаа одоо 2 газар цэцэрлэгт хүрээлэн хүлээж авсан байна. Түүнчлэн Булган зэрэг Үинч Ховд сумдуудад бид нэр газар тариалангийн одоо бизнес эрхлэгч иргэдэд дэмжих зорилгоор 4 өсөлтийн системийг бид нэр ашиглалтанд хүлээж авсан. Үүнээс улбалаад 100 гаруй га талбай дээр одоо дахиад нэмээд одоо тариалт хийх ийм боломж нөхцөлийг мөн одоо бүрдүүлсэн байна. Мөн одоо орон нутгийн хөрөнгө оруулалтаар бид нэр 55 одоо төсөл арга хэмжээг бас хийжээ. Ингээд нийтдээ бол 109 одоо төсөл арга хэмжээг Ховд аймагт зохион байгуулсан байна. Түүнчлэн Ховд аймгийн хөгжлийн хэдийн зорилтын цөм Шинэ Ховд 2030 бодлогын баримт бичиг боловсруулж аж үйлдвэрлэл, хөдөө аж ахуй, дэд бүтэц, үйлчилгээ, аялал жуулчлал, нийгэм, хотын хөгжил гэсэн 5 чиглэлд нийт 67 төслийг урт хугацаанд үе шатаагаар хэрэгжүүлэхээр урьдчилан төлөвлөж байна. Энэ утгаараа хөрөнгө оруулалт хөгжлийн 2 дугаар чуулганаар дамжуулан газрын төсөв боловсруулах үйлдвэрийн төсөл, Ховд нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлж олон улсын нисэх буудал болгох төсөл, Шинэ Ховд эко этно аялал жуулчлалыг хөгжүүлэх төсөл, Ховд экоцементийн үйлдвэрийн төсөл, Шинэ Ховд агрофар хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн бүс цогц төсөл, Эрдэнэ өрөнгийн 90 мегаваттын усан цахилгаан станц мега төсөл зэрэг орон нутгийн хөгжилд бодит хувь нэмэр оруулах үйц, тэргүүлэх ач холбогдол бүхий 10 орчим төслийг танилцуулж оролцогчид харилцан санал солилцлоо. Энэ Шинэ Ховд агропарк нь кластерын системээр явах иж бүрдэл болсон ийм том төсөл явагдана. Энэ тэжээлийн үйлдвэр гахаа, шууны аж ахуй, сүүний, махны өвнөний ингээд бүхэл төрлөөрөө явагдах ийм том үйлдвэр болж байгаа. Энэ дотроо бид нар тухайлбал
Улаанбаатар хотод үйл ажиллагаа амжилттай явуулж байгаа НБЦ компани баян өндөгний үйлдвэрийг бид нар байгуулахаар үндсэндээ бэлтгэл ажлууд нь хангагдаа явж байгаа. Бид нар Ховд аймаг гэж зөвхөн харахгүйгээр бид нар Баруун Тавай аймгийн хэмжээд өндөг дахианы мах ард дамжуулсан ийм төрлийн бизнесийг одоо өргөжүүлэх ингэснээр хэрэглэгчид хямд үнэтэй өндөг дахианы махаар хийж болох бүхэл одоо бүтээгдэхүүнчлэгийг орон нутгатаа хямд үнээр чанарын баталгаатайгаар авах ийм одоо боломж бүрдэж байгаамаа. Агропарк төсөл хэрэгжээд хугацаа хэр өгөх үү гэдэг нь хөрөнгө оруулалтынхаа зүйлээс шууд шалтгаална. Хичнээн одоо ажлыг бид нар үйл дараатаагаар явж чадах уу, хэд төлөвлөж чадах уу гэдгээс ер нь бол хамгийн багадаа бол 3-аас дээш жилийн хугацаанд бол өрөөгөж өгөөд эхэлж байна. За миний хувьд бол бас энэ Шинэ Ховд гээд төслийг хэрэгжүүлэх ажлын хэсгийн зөвлөхөөр за ялангуяа энэ дотроос бол яг аялал жуулчлалын хөрөнгө оруулалтын асуудлыг цаашд нь хэрхэн яаж одоо хэрэгжүүлэх боломжтой вэ гэдгийг бол хариуцж ажиллаж байгаа. Тийм учраас зориуд энэ тал дээр бол бид боловсруулад хэдэн төслийг одоо Ховдтой хэрэгжүүлэх зүйтэй гэж санал болгож байгаа. Жишээлбэл одоо манай 3 цэнхрийн агуу дээр тулгуурласан түүх угсаатны одоо соёлыг үзүүлсэн маш том одоо цогцлбор байгуулад Ховдын одоо 3 цэнхэр гэдэг газар очиж үзлээ. Тэнд бол үнэхээр гайхамшигтай агуу байдаг юм байна. Үнэхээр түүхийн мундаг холдурууд байт юм байна. Тахилтын отгорын одоо тэр холдурууд юу өгүүлдэг юм? Монголын одоо соёл иргэншил яаж ирж ирснийг ойлгоод буцдаг газар болгох хэрэгтэй байна. Гэхмэчлэнгээр Алтан өөрийн гайхамшигт одоо говийн хулан тахийг үзүүлэх, аргал янгираа үзүүлэхээс эхлээд асар одоо боломж байна. Энэ бүхнийг бид одоо үйлдвэрлэл үйлчлэгээний энэ төслүүдийнхээ хүрээнд энэ одоо бүс нутгийнхаа хөгжлийн нэг том орлого олдог ард түмэн маань одоо амьдралын сайхан дээшилдэг нутгийн иргэдэн дэрнээс орлогыг нь одоо хүртэж чаддаг ийм чухал төсөл байгуулж одоо ажиллах бололцоотой байна гэдгийг би энд ташаанд бас дуулгая. Шинэ Ховд хөрөнгө оруулалт хөгжлийн 2 дугаар чуулган нь аймаг орон нутгийн эдийн засаг нийгмийг тогтвортой хөгжүүлэх, ард иргэдийн амьдрах таатай орчин бүрдүүлэх, амжиргааны түвшинг дээшлүүлэх, орон нутгатаа хөрөнгө оруулалт татгах чухал үүрэг гүйцэтгэх даваа талтай юм. Чуулганы үр дүнд зарим төсөл хөтөлбөр дэмжлэг үзүүлэх, цаашид хамтран ажиллах хүсэлтэй хөрөнгө оруулагчтай аймгийн удирдлагууд хамтын ажиллагааны гэрээ байгуулах юм.